уралдаан хийж төмөрийн тархалтын мэдээллийг сонсон холбогдох албаныханд үүрэг даалгавар өглөө төмөрийн 80 орчим хувийн аялал цугаалгаар явж байгаа иргэдийн болгоомжгүй үйлдэлээс болж гарсан байна. Тиймээс иргэдийг ногоон бүсэд аялал цугаалахыг төрөх хугацаанд хориглох шийдвэрийг засгийн газраас гаргалаа. Төмөрийн 16 голомтод онцгой байдлын ерөнхий газрын болон орон нутгийн нийт 700 гаруй албаагч 30 машин техник ажиллаж байгааг ерөнхий сайдад онцгой байдлын албанаас илтгэлээ. Төмөрийн голомтыг орон нутгийн байрлалаар нь үзвэл Сэлэнг аймгийн Ерөө, Мандал, Хүдэр болон Булган аймгийн Сэлэнг, Хутаг өндөр сумаас гадна Төв аймгийн Батсүмбэр суманд хамгийн олон буюу яг одоо 5 төмөр асж байна. Орой өдрүүдэд хэд халалт хуурайшилттай байгаа ч нийт төмөрийн 70-80% нь хүний хүчин зүйлээс аялал зугаалгаар яваа иргэдийн болгоомжгүй үйлдэлээс болж гарчээ. Мэдээллийн дараа ерөнхий сайд эрдэнэт албаныханд үүрэг өглөө. Онцгой комиссарын хүсийн шийдвэрийг гаргасан. Одоо тэр хүмүүсийн аялал зугаалгаар явж байгаа дайлангуяа юм модтой газруудад аялал зугаалгаар явж байгаа осод зогсоо. Хавар хураашилтаа үед бүгдийн зогсоогоор болоод гэдэг гэсэн шүү дээ. Эрүүл постчи үеийн тэр мэргэний гарга. Одоо тэр Өвөр ханга, Аранга, Манга гэсэн аймагуд руу бол одоо онцгойгийнхан дээр нь цэрэг цагдаагийнхан юу гэдэг юм бүгдийн даачлаад энэ эргүүл хамгаалалт юмнуудыг гаргаад явж байгаа усууд нь анхааруулгаа тэр юмнуудыг маш сайн хангаад ийм байдлаар зохион байгуулж ажил. За энэ үүлийг л ерөөсөө алдаж болохгүй шин төвчнөргаа. Энэ дээр бол одоо та бол ерөөсөө өөр ихнийг бол бүр өдөшөнгөө 24 цагийн жижүүрт харах. Одоо бол бас цаг өөрийнхний мэдээг сонсоход бол бас нэг 2 хоногтой бол нааштай ийм үзэгдэл бол болж магадгүй гэдэг ингээд яриад шүү дээ. Та хэд ч гэсэн ер нь хэрвээ энэ цаг уурын одоо ярьж байгаа энэ зүйл маань бас эрсдэлтэй шүү дээ. Яаж ч магад. Тэгм учраас ингэсэн тохиолдолд яах вэ гэдэг ийм бас төлөвлөгөө гаргаарай. Тэгээ төлөвлөгөө гаргаж байгаа маргааш дахиж танилцуулаад нөгөөдөр хэрвээ 17-нд 17-18-нд бороо орохгүй байх юм бол одоо тэр баталж байгаа батлсан төлөвлөгөөнийхээ дагуу ажиллагаа зур аргагүй юм хэвчлээ. Мөн төмөрийн тархалтад санаа тавьж сайн дураараа нэгдэж байгаа иргэдийн эх оронч санаачлахад талархаж байгаагаа ерөнхий сайд албан ёсоор илэрхийллээ. Гэхдээ ой хэрийн төмөр унтраахвал тусгай хувцс хэрэглэл тоног төхөөрөмж бүхий тусгай бэлтгэгдсэн хүмүүсийн хийдэг нэн хариуцлагатай ажил иймд иргэд сайн дураараа явах нь өөрийнхөө амь насыг эрсдэлд оруулахаас гадна тэнд ажиллаж байгаа мэрэгжлийн хүмүүсийн ажилд хүндрэл учруулж болзошгүй. За өнөөдрийн байдлаар онцгой байдлын ерөнхий газрынхан өөрсдийн хүчээр төмөрийн тархалтыг зогсоож улмаар унтрааж чадна гэж байгаа. Мөн ус цагуур орчны шинжилгээний газрынхан яг одоо төмөр асж байгаа бүс нутгуудад энэ сарын 17-оноос 19-нд борооны үл хоригдлагдах ба зориудаар хурд тундас оруулах болцоотой гэж мэдээлэл өгч байгаа учир иргэдийг тайван хүлээцтэй хандахыг уриаллаа. Харин иргэдийн цуглуулсан хандивыг орон нутгуудад хөргүүлэх хэрвээ төмөрийн голомтод хүргэх шаардлагатай бол заавал газарчин дагуулж ажилуулахыг онцгой байдлын ерөнхий газарт үүрэг болголоо. Шуурхай хуралдааны дараа батлан амралхын сайд Бат Эрдэнээр ахлуулсан ажлын хэсэг Батсүмбэр суманд ажиллахаар гарлаа гэж засгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харьцах хилцээс мэдээллээ.